Засгийн газар вакцин зүйлт болон татан авалтын асуудлаар өнөөдөр уралцсан. Монгол улсын ерөнхий сайд, эрүүл мэндийн сайдын хамт дархлаажуулалтын цэгүүдэд очиж нөхцөл байдлаа газар дээр нь танилцлаа. Тэд Хангул дүүргийн 1-2 дугаар хорооны иргэдийн дархлаажуулалтанд хамрагдаж байгаа 52 дугаар сургууль дээр очисан юм. Монгол улсын хэмжээнд вакцин зүйлтийн 2 дугаар тун төлөвлөгөө хугацаанаас хожимдож ирсэн ч дархлаа тогтоох үйл явцад сөрөг нөлөө гарахгүй гэж эрүүл мэндийн салбарын судлаач эрдэмтэд үзэж байгаа. Гэхдээ дахин ийм асуудал гарахгүй тулд Монгол улсын засгийн газар татан авалтын хуваарь дээр гол анхаарал хандуулж байгаа юм байна. Вакцины төлбөрүүд график цаг хугацаанд төлөгдсөн. Тэгэхээр бидний хувьд бол вакцин зүйлтийн худалдан авалтын одоо асуудлууд бол Монгол улсын хувьд бол бүрэн шийдэгдсэн гэж бодож байна. Одоо ганцхан асуудал татан авалтын яг одоо графикт хугацааны хувьд бас нааш цааш болох нэг юм асуудлууд бол байна. За манай эрүүл мэндийн одоо яамны барьж байгаа одоо тактикийг бол би бас буруу гэж бодохгүй байна. Ягаад гэхээр 300 мянган тон ирлээ гэхэд хоёр хувилбар байгаа юм. Нэгдүгээрт нь 150-ыг нь хадгалаад 150-ыг нь одоо тарих гэсэн үг. А гэхдээ өнөөдөр цар тахлын нөхцөл байдал амаргүй байгаа үед нэгэнтэй вакцины төлбөр одоо хийгдсэн татан авалтын график тодорхой байгаа үед аль болохоор богино хугацаанд нэгдүгээр тунд хамрагдаж байгаа хүмүүс аль болохоор олон байх тусам нэг өөрөлд 100% одоо дархлаа 2-р тунгийн дараа тогтно гэхэд 50% дархлаа тогтох тэр иргэдийнхээ тоог л олон болгох л гэж манай эрүүл мэндийн салбарын ийм тактикаар явж байгаа. Энийг бас иргэд маань зөвөр ойлгож хүлээж авч энэ тухайн цаг үеийг бодох хэрэгтэй. Та нөгөө зараа мессежэр өгч байна уу? Та чирэл зар яаж авч байна? Өө би хорооргоо яриад тэгээд хамгийн ойр цэгтэр очиод өгчгөөд тийм мэдээлэл авал байчихсан. Тэгэхээр тоо сургалт ордон гэсэн чинь очирг байгаа таа дуур өдрөө. Нийслэлийн хэмжээнд өчигдөр 2 дугаар тунгийн дархлаажуулалт өргөн хүрээнд эхэлсэн. Иргэдийн хүлээлт их байсан нь ч үүнтэй холбоотой. 1-р тундаа хамрагдсан иргэдийн 2 дугаар тунг 5 сарын 7-ны дотор хийж дуусгах нь гэж нийслэлийн удирдлагууд төлөвлөсөн байна. Өчигдөр хувьд бол ерөнхийн нийслэлтэд бид 59 мянган иргэний вакцин зүйлдэхэн төлөвлөсөн байсан. А гэхдээ өчигдрийн дүнгээр 64733 иргэдийг бид вакцин хамруулсаар төлөвлөгөө бүрдүүлсэн. 55-аас дээш насны 1-р тун. Өнөөдрийн хувьд одоогийн байдлаар 40 мянган иргэдийг бид вакцинж болсон байна. Тийм болохоор энэ юу гэсэн үг вэ? Хүмүүсийн хүлээлт их байна. Идэх их сайн байна гэсэн илэрхийлж байна. Одоогор хамгийн гол юм маань энэ богино хугацаанд одоо энэ халдвар авсан маань хүндэрч байна. За үүний зэрэгцээ бол одоо ялангуяа тэр хүч төрөгчийн хэрэгцээ шаардлага ихсэж байгаа. Үүнийгээ дагаад одоо эрчим тэмцэлхээний орны хүрэлцээ шаардлага ихсэж байгаа учраас бид нар бол ялангуяа одоо эрүүл мэндийн яамны зүгээс хүнд хүн болон хөндөвтөр хүндрүүгээ чиглэсэн эрчим тэмцэлхээний орны үг бол нэлээд бэлдэж байна. Одоогоор нэг 250-д орчим орыг бол бэлдэн тусламж үйлчилгээг өгзүүлээд нийтдээ бол 3900 орыг бол бэлдсэн байна. Хан улс дүүргийн хэмжээнд 137 мянган иргэн дархлаажуулалтанд хамрагдах ёстой. Үүний 93 мянган 1-р тунгаа хийлгэсэн байна. Өчигдөр 11300 хүнд вакцины 2-р тунг нь хийжээ. Өчигдөр 93 мянгаас бид нар 11000, өнөөдөр бид нар 13000 хийх гэж байна. Тэгээ 5 сарын нэг бид дуусгах гэж бодож байгаа. Тэгээ хүндрэл яах вэ? Хүмүүсч мэдээж хүлээлт маш их байсан. Хоочролж байгаа. 2-3 цаг хоочролж байна. Гадаа жоохон сэрүүхэн байна. Тэндэр жоохон бухимд сэргэд байна. Яг 1-р тунгаа хийлгэгүү иргэд бол би одоо хийлгэе гэж жоохон маргаа нэг юм үүсгэж байна. 80 орчим хүнийг вакцинжуулаад тэгээд тэнд 15-аас 20 минут хүлээлгийн байдал юу хүлээгээд ажиглаад тэгээд гаргаж байгаа. Янз бүрийн хариу урвал өнөөдөр ирсэн өгөөгүй. 2-р тунгаа хийлгэсэн иргэдэд хариу урвал хайрцангуй бага өгч байна. Тиймээс 15 минут ажиглаад явуулж байлаа. Хэдийгээр 2-р тунгаа хийлгэсэн ч 100% хамгаалалт тогтдгүй учраас халдвар хамгааллын дэглэмээ үргэлжлүүлэн сайн баримтлж байхыг эрүүл мэндийн сайд зөвлөж байна. Эрүүл мэндийн яамны 11 цагийн мэдээлэл